Яах гээд байна хөөе? За шахаад өгч л та Бата гарч. Бүш батгай шахуул гэж байхгүй шүү. Би чи цус алдаад өгч штэ батгай шахуул. Юу ч цус алдаж өгч дээ. Чи өөрийнхөө нэг оройн удахтаа батгай арилж баахан хэрэглэдэг юм биш. Над хэрэглүүлэхээс баахан батга гарч байгаа шүү. Тэрийг хэрэглүүлэх юм биш, миний батгай шахах дуртай гэж. Түрхэх юм уу тэрнээс? Болох юм уу? Болно шүү. Тэгэл та. Би бас батганаас салмаар л шүү. Йоо. Одоо та нар одоо батгагүй байгаа нууц шүү дээ, энэ үү? Тийм шүү дээ. Юу нэ биодерм гэнэ үү? Юу чинь Монгол юм шүү. Надад чи монголчууд хийдэг. Юм хөөрхөн миний хайр чинь бас те Монгол үйлдвэрлэл, үндэсний үйлдвэрлэлээр дэмжиж болж штэ. Наад хараа нүрээ угаач өгье. Зүг сайхан нүрээ угаах хэрэг юм уу те саван шиг. Оо за. Батга минь баяртай, Батга минь баяртай. Яах гэдэг нөө тос өгчээж. Яасан юм бэ, тосыг ч бол шахахгүй зүгээс түрхэд арилж штэ. Чи яа надад итгэдэггүй юм? Чи ч чиний батга ч бүгд надад итгэх ёстой юм дүү. Чи угаасаа бүх юм дээ. Чи надад хайртай гэсэн чинь худлаа. Чиний бүх зүйл худлаа. Цаваа. Чи төдөө Монгол маа байхгүй шүү. Йоо. Та уучлаарай. Үгүй тайв. За уучлаарай. За хайраа уучлаарай. Би уучлаа. Оо уур нь одоо гараад байгаа юм биш те. Оо за ашгүй ашгүй ашгүй. За хайраа уучлаарай за. За. Баялаа одоо үлдсэн батган дээр тосоо түрх. За тэгээ гялт түрхээд дуусчих юм байна. Харин одоо батлаж шахахгүй за. Аа за би чамд итгэж байгаа.